Guys, энэ бичлэгээр та нарын манга уншиж өгнө. Тэгээд бичлэгтээ орцгооё. Манай мама нь болохоор найзуудаа хаягдаад энэ нь бол нэг сайн зад олж авдаг. Тэгээд хоёр найз дээр юу болсон гоёлж гоншигноо Такагүрэгийн хайртай гэдгээ ээж бусдыг нэг дурдаад юугаар явж байсан чинь нэг дээрлэхүү гэдэг хүүхдүүд нэг дээрлэхэд хөнгөжөөд яа муухай юм бэ, болиулах хэрэгтэй гээд очиод урд нь ховжсон чинь нөгөөд нь болж яг уу. Тэгээл манай хүн чинь дахиад гоншигноо явж байсан чинь нөгөө нэг сая аварсан хүүхэд нь ээжний гар тавьж мэдж байна тэр гэж жоохон дургүйг нь хүргээд байдаг. Тэгэхээр манай хүн чинь яг яах гээд байгаа юм, хайр гаргийнхан дулаан фэн юм байна л та, ер нь бол хайр гаргийнхан гэж байдгийн энэ тэр гээд. Тэгээ манай хүн чинь олон 7 хоног буцаад байхаар нь адваргаат ганц үндэ аварцсан биш тий, гай авлаад байгаарай, чам шиг хүнд би дургүй мургүй гэсэн. Тэгээд ийм хэлсэндээ яа жоохон уучлах би харь гаринд итгэдэггүй сүнсэнд итгэдэг гэж хэлсэн. Нөгөөдөх нь шууд хаа сүнс гэж байдаггүй юм гэж хайр гаригийнхан л гэж байдаг ингээл манай чи өрсөлдөд эхэлтий. Тэгээл нэгэнтэйгээ ингэж их алалцаад хайр ингэж байдаг байхгүй гэд нэг хэрэлдээ, сүнс байдаг ч гэж байхгүй ч гэж бас нэг хэрэлдээ. За тэгээд юм надыг нэг шалгах гээд манай мама болохоор харь гаригуудын өмнө байсан эмнэлэг дээрээ манай Окором нь болохоор сүнстэй хонгилд ирсэн шиг бас л тэнэг хоёр гар байгаа шүү. Нэг нэгээс ингэж байна. Тэгэл манай ээж утсаар ярьж байхдаа наан цаана бас өмнөх дурсамжаа манай мама санадаг. Эмээ байгахдаа өөрт нь нэгэн арга зааж өгсөн. Тэрнээс хойш найзуудгүй болж исэн гоож хэлдэг. Хайртай нь нүртэл өөрийгөө шоолж байсаг бас хэлдэг. Энд манай мама нь шархалтай юм байлээ л дээ. Тэгтэл эмээдээ эцээ эцэн үнэхээр их хайртай байсан юм байлээ л дээ. Бас л гунигтай байгаа шүү. За манай хоёр ингэж их нэлээн сайхан ерөө өрөө болоод найз шалал явж л байсан чинь нэг талаас нь манай тэгээ энэ л тэ манай эмгэн гараад ирэх юм аа. Энээс жоохон аймар за. Тэгэл манай эмгэн гараас нөгөөдөг чи юу вэ? Энэ эмгэн бол Турбо Грани тэр зүгээр л нэгэн эмгэн биз дээ. Зүгээр л нэгэн эмгэн биз дээ гэсэн хонгилоос хар хурдаар л зогсож нөгөөдөг чи одоохон би чам дээр очлоо л гэж байна. Тэгэл манай хүн чи бүр бариулчихсан юм да. Яг үүнтэй зээцээд манай момо ч гэсэн зүгээр байх юм аа. Нөгөө гурван харь эмчтэй таарчих жижигтэй бас л бүтэлгүй гаргаа шүү. Тэгэл зугтах гайл оролдсон чинь байхгүй байхгүй. Нэг нэгээр нь тасар татуулаад ингээд баригддığım бэ гээл аврагдамж байхтай тэгэл баригдал гээд. Тэгэл нэг сэрсэн чинь манай хүний амаг хувцсуудын тасар татаа ийцэн юу чи тагнди чиний ер нь бол жоохон муухай үли онгоны авч явнаа. Тэгээд энэ л энэ аймар олуулаад нь чи бидний үр удмын бүр дүрэн бала бала юм яриад бүр ингээд оюун санаа руу ороод том оны нүдлээ мэдгүй сан сан юм болоод тэгэл манай утаснаас манай окоро торба гэрэнтэй нийлцэн ороо жигээ шууд гус татаал авдیں۔ Тэгээд нэг талд нь манай окоро, нөгөө талд нь торба гэрэн болсон, нэг хачин заваарсан зунгарлалцсан юм бол болцсон юм чинь. Тэглээц манай хүн одоо яаж барах вэ бас тэг өөрийгөө ч удирч чадахгүй яах гэж байгааг мэдэхгүй юм. Тэгэл нэг сайн хоцолж чинь манай хүн окоро хүртэл түүндээ өөрт нь хамгийн анх сайхан хандсан хүнээ хүртэл хэлээд өөрт нь бараг сайн гэдгийг хэлж юм лээ нагаад. Манай хүн болохоор эмийнхээ зааж өгсөн аргыг дахин нэгэн толгойндоо санаж үзээд өөрийгөө бие тайвшруулаад бүх зүйлээ өөрөөсөө гаргаад хүч чадлаа нээж чадвал явах уу? Ер нь бол аврал болж байгаа байхгүй. Авра 100 мянга нэмэх 100 мянга гэж. Тэгэл аврагаараа нөгөөд чинь аваа шидэж өгч байгаа юм чинь зүгээр л жийдгэн жийгээд хусгийн хусаал тэр харь гаригийн хөлгийг сөнөөж мөнөөгөөд манай миний хоёр бол бүр аалж тавьж гинөө. Манай эмгэн болохоор Окорын хоёр өндгийг аваачсан. Тэгээд ер нь бол манай хонгил дээрээ даваарай. Муу сайн малноо гэснээ аймшигтай энэс нь яваад үгүй яг хоо. Бас л муухай насан дээ. Тэгэл манай эгч чинь хамаг л нүүр ам нь галтаацаа гулигч шиг юм болсон юм чинь. Тэгэл манай хүн чинь ер нь бол тэ манай хүнийг 20 нэр чинь хэн би хүний нэр томруулж намайг Такакура гэсэн чинь манай гоо гэрч ойлгомжтой хэвээр манай хүний crush нь өөрөх нь ингээд хамгийн дуртай гэд улаан фэнийх нь ингээд ер нь бол нэр нь болохоор Такакура гэж болдог байхгүй. Такакурын нийтээ ямар ч холбоотой хэн хүн би хайртай байх болно л гэл саяхан чинь тэгээд хүн чинь бүр ингээд энэ бүр сайн болчих юм шүү дээ. За тэгээ ер нь бол энэ бичлэн би бүх манганы ямар ч манганы ингэж ярина. Одоо тэгээд ер нь цааш нь үзмээр байвал тэгээд like, subscribe дараарай. Миний бичлэг таалагдсан гэж итгэж байна. Таалагдсан бол like, subscribe дараарай. За тэгээд баяртай. Bye.